тий. Одоо орчин үеийн улсууд бол тэгээд хүний дууг авч дуулчих миний уран бүтээл хийчихэд би тэрнээс ичдэг байхгүй. Тэрнээс одоо жавхлан дэлгэр морин хоёр гэж миний дууг аваад юу касетэн дээр сонсчиход сурсан байна л да. Аа зөө. Тэгээд дуусан байлээ. Ямар дуу вэ? Аваанд болж байгаа гээд. Аа тий, дэлгэр морин хоёрын жавхлан хоёрын хамтс дуулсан тийм ээ. Тий. Аа зөө, тэр та аяын зохиослог тийм ээ. Аяа үг хоёрын хоёул ингэ зохиосон. Оо зөө зөө. Тэгээд ийм жавхлантай би нэг уулцсан. Жавхлан бол ичнэ надыг тань нэгтэй тэр зооны эзэн гэдэг юм идэггүй л байхгүй. Аа зөө зөө. Тэгэл за ахтаа нэг уулцах юм уу гэсэн чинь. Заулцна гэсэн. Тэгээд энэ UB Palace тайлан тоглолтноос байхгүй. Аха. Дээр. Заашиж уулзаад агаан танжинаас танжина гэсэн чинь. За аавын тухайн дууны чинь автор ахан шүү дээ. Аа зөө. Оо таны дуу байсан юм гээд. Та тантай би эргэж уулзъя би одоо ажил ихтэй байна. Тэгээ уулзалтаг үл явчих. За дэлгэрүүд энэ би нэг багаанаас бууж ахтнаас нэг таа. Бас нэг хэлсэн гэсэн чинь өө танд баяр хүргэе. Тэний дуухгүй одоо би хоёлаа нэг уулзлаа нэгсэн. Тэгэл жимэгөл явчих. Тэр яг одоо дуулчлаа. Ахын томд хөргөжлөө миний сэтгэл багтун. Гэхдээ бас хүний өрөө батлал хэлгээд чинь ядаж авторын хилэт болч сэтгэл өйг байх. Аа зөв. Тий, тий. Ер нь одоо манайх одоо клипин дээр бол авторыг бол биччих гаргадаг титрээр тий. Аа түүнээс FM радиогоорч гэдэг юм уу тоглолтын дээр ч гэдэг юм уу тэр болгон авторууд зохиогчдын нэр өрөнд ордогддог уу тий. За тэгвэл энэ дуг автор нь одоо зохиогч нь өөрөө бас үнэлцэгчтэй зориуд бол яах вэ? Заа чад яд үзье та. Дэмбэрэш
Эдэлж явна хабин.